Зуны амралтаараа ер нь юу хийж чинь? За, хичээлийн улирлуудад бол үнэхээр завгүй байдаг юм байна. Яг гоё амраал нэг чөлөөтэй байх улирал чинь зун байж тий. Зуны амралтаараа юу хийж өнгөрөөд юм? Зуны амралтаараа би чинь бас ер нь завгүй шүү. Өө, бас уу? <coughs> Би чинь Найрамдал руу бас амрах дуртай. Хүүхдийн засланд. Тэгээ би чинь одоо 18 та гэхээр чинь саяны зун бас ер нь бол жоохон л хэсэг байгаа. <laughs> Тийм ээ. Тийм, тэгээ саяны зун чинь бас би Найрамдалд амарсан. Тэгээд хүүхдүүдтэйгээ зэрэгцээл амарсан шээ. <laughs> Тэгээ тэгэнгүүтээ би чинь бас хүүхдийн ордонд явдаг байсан шүү дээ. тэгэнгүүт саяны зун лав хүүхдийн ордныхонтойгоо нийлээд Монголын үндэсний телевизтэй хамтардаг тийм кино концерт гэх юм уу? Нэг тиймэрхүү юманд бас явсан. Өвөрхангай аймаг руу. тий. Тэгээ манайх гэр бүл бас айгүй гоё. Аялах айгүй дуртай. Гэр бүлээрээ сайхан гэр бүлээрээ тийм Монгол орноороо аялдаг. Тэгээд би ч одоо 21 аймгаа 21 бүлэнг нь үзсэн. Мундаг байна шүү дээ. Тий. Аав ээж бол үнэхээр мундаг байна. Хүүхдүүддээ 21 аймгийг үзүүлнэ гэдэг бол. Одоо ингээд над шиг бүх аймгаа үзсэн хүүхдүүд бүр айгүй ховор идэм билээ шүү дээ. Тэнгүүд би бас азтай байгаа байхгүй юу? Аав ээждээ л баярлж байна даа. Хамтрагч Тин кафе. Өсвөр үеийнхний орон зай.